өөрчилж 200 хүүхдийн хүчин чадал бүхий цэцэрлэг болгон засаж тохируулсан байна. Ингэснээр төмөр замынхаа байгууллага ажилтнуудын хүүхдүүдээс гадна өөрийнхөө нутаг дэвсгэрийн цөөн хүүхдүүдийг энэ цэцэрлэгт хүмүүжүүлэх боломжийг олгож байна. За яг одоо засварын ажил өрнөж байгаа төмөр замын олон улсын билет худалдаалдаг байсан энэ байранд тун удахгүй солон цэцэрлэг үйл ажиллагаагаа эхлүүлнэ. Цэцэрлэггүй гэрте үлддэг 2-5 насны 200 гаруй хүүхдийг хүлээн авах боломж үрдэж байгаа юм. За Улаанбаатар төмөр замынхан өөрсдийн нөөц боломжийг ашиглаж өөрсдийн хөрөнгөөр засаж шинчилж байгаа гэдэг утгаараа одоо ажиллаж байгаа ажилчдийнхээ болон ажиллаж байгаа тэтгэвэр тогтоологсон ахмадуудынхаа хүүхдүүдийг бас авна. Дээрээс нь Харьяа хороо болох Баянгол дүүргийн 4-р хорооны цэцэрлэгийн насны хүүхдүүдээс ч цөөн тоогоор авах боломж үүсэх юм байна. Төмөр замын ажилчдад үндсэндээ бол судлын депо гэх салбар гэхэд бид чинь 24 цагийн ээлжийн ажилтай ажилтнуудын тоо маш их байдаг. Маш их төмөр замын ажилтны хүүхдүүд хамрагддаг. Тэгэхээр үндсэндээ нутаг дэвсгэрийн хүүхдүүд болон төмөр замын ажилтнаа бид нэр 70-30% гэсэн ийм байр суурийг бас баримталж яваа. 7 сарын 9-ээс 8 сарын 28-ны хооронд төлгөө хугацаатай байсан. Тэгээд энэ 70 зарим ажлууд төсөв тусгадаагүй зарим ажлууд гарч ирснээс болж төлөвлөгөө хугацаанаасаа 3 хоногийн хязгаарлалттай явж байгаа. Тэгээд одоогийн байдлаар барилгын ажил 80% явж байна. Цэсрийн ажил 9 сарын 1-ний гээд бүрэн хугацаагаар дууссан байна. Тэгээд ерөнхийдөө гадны төвчлөлтийн жижиг сажиг ажлууд руу орчих واخа. Төмөр замынхан шиг ингэж нөөц бололцоогоо ашиглал шинээр сургууль цэцэрлэг барина гэхээсээ илүү богино хугацаанд цэцэрлэгийн асуудлыг шийдэж болох юм аа. Өөрөөр хэлбэл төсөв хөрөнгө батлуулна, гэрээ хэлцээр байгуулна гэж цаг алдалгүй байгаа боломжоо олж хараад асуудлыг шийдэж чадвал ердөө 3 сарын хугацаанд л хүүхдүүдэд шин цэцэрлэгтэй болгочихж чадаж байна. За гэтэл хөрөнгө мөнгөө батлуулчихсан ч газрын асуудлаас болоод гацчихсан цэцэрлэгийн барилгууд байгааг албаны их сурвалжууд хэлж байна. Одоо манад бол нэг 7 байршил дээр нөхөн олгуурийн асуудал шийдэгдэхгүй байна. Энэ бол төсвийн хөрөнгө шийдэгдсэн. Зөвхөн одоо энэ айлууд ингээд сургууль цэцэрлэг гэхээр бас газраа хурдан чөлөөлөд өгдөг. Энэ иргэдийн нөхөн олгуурийн мөнгө нь олгохдохгүй байгаа. Тийм учраас маш олон иргэдээс гомдол гарч байна. Ингээд энийг нийслэл улсын хурал улсын төсөв дээр одоо шийдвэрлэх талаар би бас сая нилээд л үүрэг авлаа. Ингээд энэ асуудлыг өдөр яаран хөөцөлтөх шаардлагатай байгаа. Баянгол дүүргийн хэмжээнд энэ жил 4 цэцэрлэг шинээр ашиглалтанд орж байгаа юм байна. Бусад дүүргүүдтэй харьцуулахад харьцангуй өндөр буюу цэцэрлэгийн насны хүүхдүүдийнх нь хамрагдал 80 орчим хувьд хүрч байгааг дүүргээс мэдээллээ. За энэ хувь хэмжээг улам нэмэгдүүлэхэд албан байгууллагуудын нөөц боломж ашиглаж байгаа энэ хэлбэрч их нэмэртэй байгааг тэд сайшааж байлаа. Баянгол дүүргийн хэмжээнд энэ жил бас шинээр ашиглалтанд орохоор төлөвлөсөн одоо 4 цэцэрлэг баг сургуулийн зөвсөлмөр баригдаж байна. За 9 сарын 1-нд 1-2 нь ашиглалтанд орно. За энэ онд багтаагад үлдэж байгаа 2 одоо цэцэрлэг сургуулийн зөвсөлмөр ашиглалтанд орно. Ингэснээр ер нь цэцэрлэгийн хүүхдийн тоо бол 90 гаруй хувьтай хамрагдалтай болно да. За Улаанбаатар төмөр зам нийслэлд бол төмөр зам дагуу орон нутгуудад ажилчдынхаа хүүхдүүдийг авдаг 26 цэцэрлэгтэй. За 27-аас нь болж тун удахгүй хүүхдүүдэд хүлээж авахар бэлтгэж байгаа энэ цэцэрлэгийн хувьд 9-р сарын 27-нд нээлттэй хийхээр төлөвлөж байна. За харин бүртгэлээ 9-р сарын 4-нд эхлүүлэхээр бэлтгэж байна.